Энэ жилийн Хаврын тэргүүн сарын шинийн нэгний нар өглөөний 7 цаг 48 минутад мандаж байгаа. Тэгвэл өглөөний нар мандахаас өмнө хүмүүс зүг мөрөө гаргах ёстой. Мөр гаргах гэдэг нь тухайн хүн хийморийн зүгтээ гарч буян хишгийн зүгээсээ ирэхийг хэлдэг байна. Гэхдээ гарч байгаа жилд тухайн хүний суудлын хөлөл нь хар нохон ам гэдэг нь хийморийн зүгтээ завхцаж байвал буян хишгийн зүгт гарч хийморийн зүгээс ирэх байдлаар шашин номд тодорхойлсон байдаг. Гэхдээ ингэхдээ учрыг тодруулбал зарим иргэдийн дунд өрхийн тэргүүлэгч нь бүх гэр бүлийн гишүүдийн өмнөөс цуг мөр гаргаж болно гэж үздэг. Гэхдээ энэ нь буруу бөгөөд хүн бүр өөрийн гэсэн бодголтой учраас өөр өөрсдийнхөө өмнөөс итгэл үнэмшилтэйгээр мөр гаргах ёслолыг үлдэх шаардлагатай. Хүн болгонд өдөө жил ямар өнгөтэй гарахаас хамааралгүй хүн болгонд тус тусад нь болоо энэ хон жил маань өөр өөрөөр янз бүрээр л гарч байгаа. Тийм учраас бүгд ижлэхин гэж гарна гэж нэг их юм. Биднээс үйлдэл, үгшээс үйл бүгд өөр учраас. Тэгэхээр энэ дээр хүн болгон өөрсдөө жилийг бол гарах ёстой гэж үздэг. Тэр өрхийн тэргүүлэгч дангаараа гарснаараа бус хүмүүсийн одоо бүх үйл өнөөрэ даагаад явах тийм боломж байхгүй. Тэгэхээр эхнэр энэ одоо нөхрөнд хүүхдүүд нь бүгдээрээ гарах ёстой юм гэж. Тэгээ бага насны бүр нэраа хүүхд бол одоо шаардлагагүй. Одоо нэраа хүүхд 0-5 насны тийм бага насны хүүхдүүд бол аав нь одоо яг тэр хүүхдээ нарцаар хурайлаа сайхан умаахан мэдээ тарьныг уншаад л сүү магнат нүргээд болчихно. А тэгээд 8-9 насны хүүхдүүд ер нь бол бүгд одоо 7-8 насны хүүхдүүд бүгд төрөл зүг мөрөө гаргаж явах хэрэгтэй тийм. Зүг мөрөө гарганга хийдэг нэгэн зан үйл нь жилийн цэр гаргах дом засал байдаг. Энэ нь тухайн хүн тухайн жилд ямар суудалд сууснаас хамаарч салхинд цаас хийсгэх, төмөр хөдөлгөх, шүдэнд зурж гал асах гэх мэтчлэн заслууд хийдэг юм. Улмаар энэ нь тухайн зүгт байгаа муу бүхнийг дарах гэсэн агуулгатай байна. Зүг чиг рүү гараад тэр яг тухайн зүгийнхаа тэр өөрт сайн ээлтэй зүг рүү гараад хорлтой зүгрээ заслын үйлдэл ороод ирэх гэдэг нь ерөөсөө эртнээс монголчууд энэ чи өдөр болгол үйлдэж байсан шүү дээ. Хол газар явахаа сүм зүгээс авал гаргадаг, бүх зүг мөрөө гаргадаг. Тэгэл октрон хар нохо амыг хүртэл бүгд өөрө харж зөндө харж л байсан. Одоо хаврын тэрүүн сар зүүн хой зүүн зүг рүү одоо октрон хар ном харлаа гэд тэр октрон хар нохо харсан газарс бэр гоох янз бүрийн ажил үйл бүтээг тэр зүг рүү явахгүй. Үнэхээр явах шаардлагатай бол биендээ бунт хорлыг аваад явдаг тийм уламжил биш. Зүг гарна гэдэг бол маш нарийн зурхаан нарийн ач холбогдолтой зан үйл учраас энийг бол хариуцлагатай нэр төдий биш. Яг тэр зүгт нь гал гаргаад хайхул гараад энэ маань харахад юм хэлбэр төдий харагдж болох цаагаараа маш нарийн зан үйлийг үлдээ тэр муу зүгийн одоо эздүүдийг хөөж буцаага сайн зүгийн эздүүдийг нааш ирүүлэн дуудаж ирүүлж байгаа. Тэгээд түүх хүн жилийн эхэндээ ингээд зүг заслаа ярьчих юм бол доошин 365 өдөр бүгдөө сайхан хямартай байх тэр бэлэг дэмбрэл агуулж яадаг. Хүн хол явхад зүг мөрөө гаргах шаардлагатай гэж үздэг. Мөн шинийн нэгнээс шинийн 15-ны өдрүүдэд ч мөр гаргаж байхад гэмгүй байна.